баярлалаа. Ойн цооч. Тэгэхээр бүтгэн сарж өгш. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр Монгол улсын ерөнхий сайд Оюу Эрдэнэ үндсэн хуулийн дагуу өөрийн засгийн газраа бас бүрдүүлээд улсын их хурлд танилцуулж байна. Тэгээд Монгол Ардын намын улсын их хурлын гишүүд, эмэгтэй гишүүд бас шийдвэр гарах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх одоо хүсэлтийг гаргаж түүнийг бас дэмжиж анхудаа бас энэ засгийн газар хамгийн олон эмэгтэй ийм сайдуудтай болж байгаад одоо үнэхээр талархаж байна. Тэгээд та бүгдэд бүгдээрэнд нь бас амжилт хүсье. За энэ улсын хурлын чуулганаар одоо Оюу Эрдэнэ сайд өөрөө Асын Араа 2050-ыг одоо Монгол улсын хөгжлийн бодлогын баримт бичиг болох энэ баримт бичигийг бас хилцүүлж батлуулсан. Тэгэхээр энэ бодлогыг хэрэгжүүлэхдээ Монгол улсыг хөгжүүлэхдээ бас одоо манай энэ сайдууд бодлогоо томоор харж нэгт уялдаа холбоотойгоор салбар хоорондын түншлэлийг бас хангаж ажиллахыг хүсэж байна. За ялангуяа байгаль орчин одоо ногоон хөгжил бол зөвхөн нэг салбарын ажил бишээ. Салбар бүр ингэж бодлогоо үйл ажиллагаагаан бас ногоон шүүлтүүрээр шүүж байгаль дээлтэй улсаа хөгжүүлээсэй гэж хүсэж байна. За бас нэг чухал зүйл бол энэ нийгэм иргэд хүрээлэн буй орчиндөө ээлтэй боловсрол хүмүүжил олох тал дээр энэ бүх салбарууд болон одоо төр хувийн хөвшил иргэдийнхээ оролцоотойгоор энэ тал дээр илүү их анхаарасаа гэж хүсэж байна. За ногоон бодлого бол одоо дэлхийд тогтвортой хөгжилгээд маш их одоо эдийн засгаасаа илүү байгаль дээлтэй хөгжихийг бас уриалж байгаа, дэмжиж байгаа. Тэгэхээр та бүгд бас мэдж байгаа үндэсний цэцэрлэгт хүрээлэнг анх одоо байгуулж ирсэн бол өнөөдөр одоо олны дэмжлэгтэйгээр энэ санаачлаад байгуулж ирсэн бол өнөөдөр одоо иргэдийн маань очдог газар болчихсон, чөлөө цагаан өнгөрөөдөг, бүр аймгийн төвөөс их олон хүн цугларддаг ийм газар болсон байгаа. Тэнд бол ногоон байгууламжийн хүрээлэн, боловсролын хүрээлэн, соёлын хүрээлэн, мөн одоо хүүхд залуучуудын орчин, хүмүүжлийн орчин гэд ийм сайхан орчин одоо бий болсон. Тэгэхээр өнөөдөр бас одоо томилогдож байгаа сайдууд маань ялангуяа бас байгаль орчин аялал жуулчлалын сайд маань ийм орчинг одоо бий болгоход илүү их анхаарч одоо бодит ажил болгож олон одоо ийм хүрээлэнтэй болохыг бас хүсэж байна. За иргэд маань бол нөгөө талаасаа энэ төрийн үйлчлэгээ хүнд сурталгүй, хурдтай, хурдан шуурхай, ил тод хариуцлагатай байлгахыг шаардж байгаа. Тэгэхээр өнөөдөр бас ийм Монголиа гэдэг энэ төрийн үйлчлэгээг бас их сайхан одоо цахим хэлбрээр болгож өгсөн энэ үйлчлэгээ бол маш одоо бодит шинэлэг болж өгсөн. Тэгэхээр энэ шиг бас ийм шинэлэг инновацийг нэвтрүүлсэн олон ажлуудыг бас бий болгоосай гэж хүсэж байна. За өнөөдөр хэн сайд болохоос үл хамааран эн төрийн тогтвол сарч мөг гэшүү 1 минут. За өнөөдөр хэн сайд болохоос үл хамааран энэ төрийн тогтвортой алсын хараатай урт хугацааны бодлого үргэлжлэн хэрэгжих учиртай. Тэгэхээр өөрчлөлтийг өөрчлөхийн тулд биш одоо сайжруулахын төлөө илүү хурдтай ажиллаарай гэж хүсэж байна. За өнөөдрийн шинээр бүрдэж байгаа засгийн газар маш олон ажлууд хүлээж байгаа. Тэр дундаа эрүүл мэндийн салбарын өмнө маш том сорилт одоо хүлээж байгаа. Тэгэхээр энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа бүх эмч одоо албан хаагчудаа бас энэ давшранд баярлалаа гэж хэлхийг хүсэж байна. Тэгэд цөөхөн хүний сэтгэлгүй байдал алдаа ононоос олж бүх салбараар нь бас харлуулж болохгүй. За төрүүний засгийн газарт ажиллаж исэн мөнгө сайхан сайд бол бас эрүүл мэндийн салбарт олон шинэлэг зүйлүүдийн эхлэлийг тавьсан. Тэгэ танд бас амжилт төсөж байна. Тэгэ цаашдаа бас энэ эрүүл мэндийн салбарыг илүү их одоо сайжруулах тал дээр манай эрүүл мэндийн одоо шин томилогдож байгаа сайд илүү их анхаарч ажилласаа гэж хүсэж байна. За сонжомшгүй хөллөө. За архимшгүй замбын бацур